хурлын дарга гэх юм шүү дээ. Монгол улсын хурлын 2011 оны 2-р сарын 10-ны өдрийн 10-р тогтоолоор батлсан Монгол улсын гадаад бодлогын үзэл баримтлалын 1-р зүйлийн 2-р хэсэгт Монгол улсын гадаад бодлогын зорилго нь дэлхийн улсуудтай найрсаг харилцаатай байж, улс төр эдийн засгийн болон бусад салбарын харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэх, олон улсын хамтын нийгэмлэгт байр сууриа бэхжүүлэх, хөгжил дэвшлийг хурдасгах замаар улсынхаа тусгаар тогтнол бүрэн эрхт байдлыг батгах явдал мөн гэж 2-р зүйлийн 10-р хэсэгт Монгол улсын улс төрийн гадаад харилцааны бодлогын зорилго нь тус улсын аюулгүй байдал хөгжил дэвшлийг хангах, таатай гадаад орчин бүрдүүлэх, дипломат болон консулын харилцаа хөгжүүлэх, нөлөө бүхий улсуудтай харилцааныхаа түвшинг дээшлүүлэх, олон улсын байгууллага дахь үйл ажиллагаагаа идэвхжүүлэх, дэлхийн нийтийн тулгамцсан асуудлыг шийдвэрлэхэд хувь нэмрээ оруулахад оршино гэж заасан байдаг. Монгол улсын хурлаас 2020 оны 5-р сарын 7-ны өдөр батлсан Монгол улсын хурлын тухай хуулийн 42-р зүйлд улсын хурлын гишүүний хавсран гүйцэтгэх болон ажил албан тушаалыг заасан бөгөөд улсын хурлын гишүүн бүрэн эрхийн хугацаанд ерөнхий сайд, засгийн газрын гишүүн, улс төрийн намын сонгуульд албан тушаал, багшлах болон эрдэм шинжилгээний ажил эрхлэх, төрийн байгууллагын сонгуульд албан тушаал эрхэлж болох зохицуулттайгаар заасан байдаг. Түүнчлэн улсын хурлын гишүүн Монгол улсын хурлын тухай хуулийн 8-р зүйлийн 8.1-7-д улсын хурлын дарга, дэд дарга, байнгын дэд төр хорооны дарга, улсын хурлын сонгуульд бусад удирдах албан тушаалд сонгогдох тэдгээрт өөрийн нэр дэвшүүлэх эрхтэй гэсэн нь зөвхөн хоёр тал парламентийн бүлгийн даргаар сонгогдох тохиолдолд хэрэглэж болох цогцолт юм аа. Улсын хурлын гишүүн олон улсын парламентийн холбоо, олон улсын хамтын нийгэмлэгийн байгууллагууд зэрэг улсын хурлын гишүүний үндсэн чиг үүрэгтэй холбоотой олон улсын байгууллага, төрөлсөн байгууллагын сонгуульд ажил сонгогдох нөхцөлийг хаасан төдийгүй хэрв сонгогдох бол хуулийн зөрчил үүсгэж болцгүй цогцолт болоод амаа. Дээр дурдсан олон улсын улс төрийн гадаад харилцааны бодлогын зорилгыг хэрэгжүүлэх, олон улсын байгууллагад хөл ажиллагаагаа идэвхжүүлэх, өөрийн орны болон дэлхийн нийтийн тулгамцсан асуудлыг шийдвэрлэхэд хувь нэмрээ оруулах, Монгол улсын парламентийн бодлогыг олон улсын байгууллага болон төрөлсөн байгууллагын бодлого шийдвэрт тусгуулахын тулд улсын хурлын гишүүний хуваар тухайн байгууллагын сонгуульд албан тушаалд сонгогдох нь чухал байдаг. Иймд эдгээр хууль зүйн үндэслэл шаардлагын үүднээс Монгол улсын хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг санаачлан боловсруулсан бөгөөд тухайн байгууллагын өдөр тутмын удирдлага, зохион байгуулалтын ажил эрхэлдэг гүйцэтгэх удирдлагыг сонгуульд албан тушаалд хамруулахгүй байхаар хуулийн төслийг боловсруулаад амаа хилцэн шийдвэрлэж өгнө.